За сайн бацхан уу та бүгд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхэн дугаараар би юу хийх гэж байгаа юм бэ гэхэл Японы нэгэн орхигдсон арлын талаар тайдтай хуваалцъя гэж бодлоо. Тэгэхэд энэхүү арлыг би сөүлүүд Facebook дээр их хараадсан болохоор Японд ийм арл байд юм гэдэг сайхан мэдээд тэгэхэд багхан судалсан зүйлээсээ тайдтай хуваалцъя гэж бодсон юм аа. Багсаа ингэ судлаа яваадсан чи аягүй сонирхолтой зүйлүүд маш их байсан учраас тэгийг та бүгдний хуваалцъя гэж бодлоо. Тийм болохоор та бүгд маань бичлэгээ дуустална уу царай. Энэхүү арл нь болохоор Нагасаки кэнд байдаг Гунканжима гэдэг арл байгаа. Харагдах байдлаас ингээл айгүй эцгүй орхигдсан тийм чихүүц төрм харагдаж байгаа ч гэсэн 2015 онд дэлхийн өвд бичигдсэн тийм арл байгаа. Өнөөдөр болохоор энэхүү арл дээр яг юу болсон, яагаад энэ чигээрээ орхигдох болсон тэр талаар ярих гэж бодож байна. За арл болохоор анхандаа бол яг юу ч байхгүй тийм одоо эцгүй арл байсан. Гэхдээ одоо эртдэр үесээ энэ арлаас нүүрс маш ихээр олборлдог гэж хүмүүс одоо ярьдаг байсан. Тэгээд тэрэн ч гэсэн үнэн. Ер нь бол энэ Гунканжима гэдэг арлаас улбалан Японы одоо цаг зээл хөгжилд нь бол маш ихээр нөлөөлсөн. Гунканжима нь болохоор Нагасакигаас бараг 18 км орчим зайтай байрладаг. Тэгээд нөө Японы Токио Дом гэж байдаг шүү дээ. Токио Домыг занаг бараг 5 дахин нугалцсан юм шиг тийм жижиг талбайтай. Нэг үндэ бол одоо байгаа энэ Токио Домыг 5 нугалцсан хэмжээсээ илүү жижигхэн байсан боловч одоо хиймэл аргаар одоо арлаа бүр ингэж томруулж чадсан. Би одоо энэ арлыг Гунканжима гэдэг ааш тийм. Гэхдээ яг үндэ энэ арлыг бол Хашима гэж нэрлэдэг. Яагаад Гунканжима вэ гэдэг аав ихлээр одоо энэ арлыг ингэж бүр холоо сарах юм бол талаа дээр байгаа маш том усан онгоцтой адилхан харагддаг байсан учраас Гунканжима гэдэг. Тэгээ Японы нэг гүн гэдэг утга нь болохоор цэрэг гэсэн үг. Тэгээд цэргийн тийм усан онгоцтой адилхан байсан болохоор Гунканжима гэж нэрлэдэг. Тэгээд эрт дээр үеэс энэ хүн арал дээр нүүрс олборлдог гэсэн нь бол хүмүүс мэддэг байсан. Гэхдээ нөгөө нэг яг тэгж үлдэн мүлдрөөс баригдаагүй одоо хүмүүс хуваарал явж нүүрс авах ч юм уу. Японы нөгөө тайфун гэж байдаг шүү дээ. Хүчтэй хар салхи болдог. Тийм бүс нь яг тийм Гунканжимагийн тэр хэвцээ аявих болдог гэсэн хэвгүй юу. Хүмүүс ингэ ганцаараа нүүрс олборлохоор юм гэдэг бол маш хүчтэй, маш тийм хүнд даваа байсан. Гэвч 1890 оны үеэр Японы Митсубиши гэдэг компани одоо нүүрс олборлолтод яг тийм том буст гэдгийг мэдснээрээ энэ хүү арлыг бүхэлд нь худалдаж аваад энэ арл дээр маш том нүүрсний үйлдэл байгуулсан. Тухайн үед бол зөвхөн Японч гэлтгүй ер нь дэлхийд одоо нүүрсний одоо үйлдвэрлэл, нүүрсний олборлолт бол маш их хөгжиж энэ бол зах зээлийг эзэлдэг байсан. Тэмдэж Гунканжимагийн нүүрс болохоор бусад нүүрснээс илүү тийм чанар сайтай, тасаа өөр онцгой тийм нүүрс байсан. Ер нь л үйлдвэр нь маш хүнд одоо нөхцөлд ажилдаг байсан. 24 цаг байн ажилластай. Тэгээд тэр арал дээр мэдээж үйлдвэр баригдсан учраас одоо үйлдвэр дээр ажиллаж байгаа хүмүүс нь гэртээ байх хэрэгтэй. Тэглаас одоо нөгөө арал руу очиод амьдрах хэрэгч мэдээж хол 24 цаг ажилдаг үйлдвэр чинь тэгэж болохгүй юм чинь арал дээрийн орон сууц зөндөө их байгуулсан. Үйлдвэр нь болохоор далайн давалгаа илүү их ингээд сул байдаг хэсэгт нь үйлдвэрээ байгуулад далайн давалгаа бүр амар их эртдэг хэсэгт нь орон сууцаа ингэж нөгөө талд нь байрлуулсан. Тэгэхээр үүнээс харахад бол яг үйлдвэр нь нэгт хүн аман хоёрт байсан гэм нь бол харагдаж байгаа. Үйлдвэрийн ажилчдынх нь амьдардаг орон сууц нь болохоор бүр амар хямдхан. Тэр үед болохоор тийм хямдхан орон сууцууд Японд байдгүй байсан. Дээрээс нь үйлдвэрийнхэн цалин маш их өндөр байсан учраас зөндөө олон газраас хүмүүс тэр арал дээр ингээд шавж эхэлсэн. Ойролцоогоор 5300 орчим хүн амьдардаг байсан. Гэхдээ та хэд бодод үзтээ ямар жижигхэн билээ дээ тэр арал. Тэгсэн чинь 5300 ингээд амьдарч ингээд одоо тэгээ бүр арлын заяа ингээд тал хувийг нь үйлдвэр эзэлдэг хүн амьдрах боломжгүй шүү дээ. Тэгээ тал хувийг нь болохоор орон сууц эзэлдэг болохоор арлын тал хэсэгт нь л хүмүүс амьдардаг байсан гэсэн үг. Тэгэхээр хүн амын нэвтэршил бүр амар ихтэй. Одоо үед болохоор дэлхийн хамгийн хүн амын нэвтэршил ихтэй газар болохоор Бангладеш шүү дээ. Гэтэл тухайн үеийн Гунканжима болохоор одоогийн Бангладешаас хоёр дахин илүү хүн амын нэвтэршилтэй бүр хүмүүсээр дүүрэн бүр дүүр хүмүүс одоо Токиод хүн амын нэвтэршил ямар их байдаг үлээ бүр ингээд бүлт сүрэм тим байдаг. Тэгээ тийм ч учраас энэ хүн аралтай баригддаг байсан орон сууцнд нь болохоор дандаа өндөр өндөр тим одоо барилгад баригддаг 9 давхар орон сууцуд. Тэгээд хамгийн ачаалттай нь болохоор тухайн үед баг Токиод ч тийм 9 давхар орон сууц зэрэг байдгүй байсан. Тэгэхээр Японд хамгийн анхны өндөр
орон сууц нь гүн канжима болсон. Тэгтээ хэдийн өндөр барилга барилаач гэсэн хүмүүс нь багтаж шингэхгүй. Тэг тийм учраас бүр ингээ байруудаа бүр маш ингээд ойр ойрхон зайд бариад баг ингээ төөрхөөр ингээ бүр шахаа шахаа барьсан. Тэг орон сууцнууд нь ямар ч ингээ шахтаа шахтаа барьсан болохоор ямар ч нар үздэггүй. Дээрээс нь орон сууцнуудаа давалгаа их эрдэг хэсэгт нь ингээ барьсан гэсэн шүү дээ. Тийм болохон орон сууцнуудынхаа цонх энтриг нь амар жижиг барьсан. Албаар тэгээ тийм болохоор бүр ямар ч нар мар үздэггүй. Хэцүү нөхцөлд бас хүмүүс нь ер нь амьдрдаг байсан. Тэгээд хүмүүс тэр арал дээр маш их одоо шавж амьдрдаг болсноро зөвхөн ажил, гэр ажил гэж бас яваад тахгүй штэ. Бас өөр ингээд кино, театр, дэлгүүр, имлэг, сургууль гэд бүгд баригдаж эхэлсэн. Бүр сүлдээс шүнийн 6 цагийн газар хүртэл баригдаж эхэлсэн. Сургуулийнхын хувьд арих юм бол сургууль нь л айгу дажгүй тийм гоё газар баригдсан. Баг дунд сургууль нь хасалсан тийм өндөр сургууль барьж цанхнууд нь хүртэл айгүй том нар үздэг. Гэртээ нар үздэг болохоор хүүхдтэй дээр сургууль дээр ирээд нар үзэхтэйгээд одоо цанхоо томор барьж дээрэс нь баг хиймэл арал болоод маш их ингээд цементмент ингээд юм барьсан болохоор ямар ч тийм үс ногоо, ногоон ургамал ерөөсөө уурахгүй. Хүүхдүүд ингээд өсөхдөө ингээд ногоон ургамал тийм ногоон зүйлүүд үсэхгүй өсөж болохгүйгээд одоо дээвэр дээрээ сургуулийн дээвэр дээр ингээд ногоон тийм байгууламж энэ төр тарьж эхэлсэн. Тэгээ угсаа хүндрүүлэгч ингээ байгалийн амт юм чинь ингээ бас байгаль дээр ингээ ногоо урамбал тиймэрхүү зүйл үүсэхгүй бол айгүй стресстэй юм байна. Хашаа чарсан ингээ цэмтэн барилга ямар ч тийм байгаль орчин байхгүй тийм байвал хүмүүс айгүй стресс нүдэд гүнгонжимагийн орон сууцнууд дээр дээвэр дээр ногоон байгууламж маш ихээр тарьж эхэлсэн. Байруудаа хүртэл ингээ ногоон өнгөөр одоо ногоон урамбал байгаа юм шиг тэгж харагдуулахын тулд ногооноор дараа барьдаг юм уу. Тэгээд бас энэ дээр дахиад нэг сонирхолтой зүйл нь Японд бас хамгийн анх удаа нөгөө дээвэр дээр ногоон ургамал одоо ногоон тийм байгууламж барьсан бас анх удаа болсон. Үн дээр нэмээд бас өөр нэг гүнканчимагийн фактийн ярих юм бол орон сууцнуудынхын төлбөр айгүй бага штэ. Тэгээд цалин өндөр. Тим хүмүүс амьдардаг байсан учраас аюу их тийм боломж бололцоо те. Цахилгаан эрх судлаас тухайн үед бас ид эрчийг авч ирсэн. Тэгээд ялангуяа зурагт. Гэтэ бүх айл зурагт байдаг тийм үе бол биш. 1958 оны байдлаар Токиод гэхэд одоо зурагт ашигладаг хүмүүс нь Хуами 7.8% эзэлж байсан. А харин Гүнканжима дээр болохоор таид хийдэг гэж бодож байна. Гүнканжима дээр болохоор 100% гэртээ бүх хүн зурагт үздэг байсан. Тэгэхээр цалин ямар өндөр байсан гэдэг нь харагдчаа. Тэгээд тухайн үед бас зурагт амар өндөр байсан шүү дээ. Уусаа Токиогийн хүмүүс гэртээ зурагтгүй байсан гэж бодлоо. 7.8% зурагтай. За тэгээд Гүнканжима ингээд аюу гой цалин өндөр, байрны хямдхан, бүгд гэртээ гой зурагтай, зурагтай үзээ гой амьдарч ийн гэж харж байна. Гэтэ үүний ард бас маш их хар бараан зүйл байдаг. Угас сайн яаж бохоор сар гэж юм байдаг шүү дээ. Тим юм байсан. Тэр нь болохоор одоо 1910 оны үеэс Солонгос болохоор Японы дарангуулдор байдаг байсан шүү дээ. Тэгээд Солонгосоос тэр Гүнканжима дээр бас аюу их хүмүүс ажиллахаар ирдэг байсан. Гэхдээ энийг нь болохоор бонжууд солонгочдыг дарангуулад хүчээр, албан хүчээр тэр Гүнканжима дээр авчирч одоо хүнд хүчээр нөхцөл ажилтдаг, тэр нүүрсний үйлдвэрт ажилуулдаг байсан уу? Гэхдээ бол тодорхой биш. Ямар ч тийм дарангуулж исэн гэсэн юм баримт байхгүй яа. Тэгвэл тэр үйлдвэрт японочд хүртэл өөрсдөө ажилтдаг байсан. Хүнд хүчээр нөхцөлд. Тийм болохоор солонгочдоос тийм одоо боломжийн цалин өндөртэй байрны хямдхан газраас ирэхийг бас хүсээд өөрсдийнхөө мэдлэр ирсэн байж бас болно. Тэгээ өөр нэг зүйл нь болохоор яг саний ярианаас улбалаад хүнд нөхцөлд ажиллаж байгаа учраас цухтааж ямар сайн дэцүүлтэй бүр амиа орлогч хүмүүс маш их гарч ирсэн. Тэгэж явсаар нэг л өдөр Гүнканжимагаас бүгд нэгэн зэрэг алга болсон. Тэд үүнд нь болохоор нэг маш том шалтгаан байсан. Тэр нь болохоор юу гэх юм бол газрын торс маш ихээр олборлдог болсон. Хүмүүс нүүрс биш газрын тос ашигладаг болоод нүүрсний хэрэгцээ ерөөсөй байхгүй болсон. Тийм учраас эцэст нь 1974 оны 1 сард нүүрсний үйлдвэрээ зогсоосон. Тэгээд угаасаа тэр арал дээр үйлдвэр байхгүй болж байгаа юм шиг тэнд амьдраад байх ямар ч шалтгаан байхгүй хүмүүс дүг. Тийм болохоор бүгд нэгэн зэрэг тэр арлаас явсан. Тэгээд явах хугацаа хүмүүс болохоор зүгээр л эдэлж хэрлжсэн зүйлээ бүгдийг тэнд орхиод явсан. Тэгээд одоо хүртэл ингээд эдэлж хэрлжсэн зүйл нь ингээд үлдсэн. Яг тэр хэвэндээ 1950-ийн оны үед л ч нэг Японы Шоуа эрүү үе байсан. Тийм болохоор Японы Шоуа эрүү үеийн тэр амьдрал нь яг тэр чигтээ үлдсэн тийм хот болсон. Тийм болохоор хүмүүс ер нь аюулгүй нарлыг сонирхож дээрэс нь дэлхийн өвд хүртэл бүртгэгдсэн болохоор
аюу хинарал хийждэг болсон. За тэгээд энхүү арал бол нэг иймэрхүү арал байлаа. Ийм учраас хүмүүс энэ аралыг орхиж явсан. Өөр бас энхүү аралын тухай гэх юм бол маш их сүнс зэрэг харагддаг гэсэн тийм цуяраа бас байдаг. Японы алтартай их төвөөр хүртэл сүнсний бичлэг ихээр энхүү арал дээр явах юм уу? Гэтэ миний бодлоор угаасаа сүнс бол үс хаасаг байдаг. Угаас тэр арал дээр сүнс ус байж лгаа хугасаа зөндөө олон амьнасаа алжсан амь орж исэн. Тэгэл бараг сүнс байхгүй гэвэл бараг илүү цанин санагдана үстэ тий. Тэгэхээр тэгэл тиймэрхүү л энэ. Тэг би бас энэ арал дээр бүр амар очиж үзмээрэн. Бас тэгэд ямар ч юм өнөөдөр хаан бичлэг энэ хүрээ дуусгая. Тэг та хэд маань таалагдсан гэж найдаж байна. Тэг дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.